За улсын хурлын дарга ирэх мэнгэ шүү дээ. Олон улсын хөдөлмөрийн байгууллага нь 1919 онд үүсэж байгуулагдаж Швед улсын Женев хотно байрладаг бөгөөд одоогоор 187 улс орон уг байгууллагад гишүүнээр хэлсжээ. Олон улсын хөдөлмөрийн байгууллагын ерөнхий бага хурал нь 1988 оны 6-р сарын 1-ний өдөр Женев хотно зарлан хурал болсон 75 дугаар шуулганараа барилгын аюулгүй байдал эрүүл ахуй тухай 1988 оны 167 дугаар конвенцийг баталсан байна. Конвенц бол олон улсын хөдөлмөрийн байгууллагын гишүүн орнууд соёрхон батлагдах олон улсын гэрээ юм аа. Соёрхон батлна гэдэг нь тухайн улс орн уг соёрхон батлсан конвенцийн зүйл заалтыг хууль тогтоомж практикт хэрэгжүүлнэ. Уг конвенцийн хэрэгжилт нь олон улсын хяналтад тогтмол байна хэмээн үүр хүлээж буй хэрэг юм аа. Соёрхон батлсан улс орнууд олон улсын хөдөлмөрийн байгууллагад тухайн конвенцийг хэрэгжүүлэхээр авсан арга хэмжээгээ тогтмол тайлгнах бөгөөд хэрэгжилтийг хангах орнууд олон улсын хөдөлмөрийн байгууллагын хяналтыг хүлээн авах ёстой юм аа. Энэхүү конвенц нь инженер техникийн ажилчид, барилга угсралт, буулгалт, түнчлэн барилгын талбай дах бүх үйл явц, үйл ажиллагаа, тээвэрлэлт болон талбай дах бэлтгэл ажиллаас төсөл дуусах хүртэлх барилгын бүх үйл явцад хэрэглэнэ. Хуулийн төслийг хэлсэн баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.